hereißen, der Mucki redt nie. Wo bist je, Bessi? Wo ein Kind rockt. Was das für die Holzer, der heißt, dass der Reis hart ist, da. Урас 4 метр үстэй байдаг гэж бата найдтай хэлсэн. Ийхүү бидний нэг өдрийн аяар анжилт үзжээ. Тэд дараа нь гол зүйл газраа аясаар ярьжжээ.